сан байна уу за бүхэн овог нэрээ хэлээгээр танилцуулаач а миний нэрийг Henry Nyambat тишиг Нямбат гэдэг а би 14 настай би Чикаго Америк улсаас Иллинойс мужаас Чикаго хотоос ирсэн тэгээд би одоо морин хоор 2 жил томлж байна тэгээд би чөлөө цагаараа усан сэлэх дуртай За энэ уралдаанд ямар амжилт үзүүлээ? Ямар уралдаанд нь оролцсон? Сонирхогчтой юм байна. Би Хайдн Америкийн гурван наадам бас оролцсон. Тэгээд би наад тэмцээнд 2 дугаар байранд орсон. Энэ удаадаа? Энэ удаа 3 дугаар байранд орсон. Сайн амжилт үзүүлсэн байна. Баяр хүргэе. За морин хур сурах амархан уу? Морин хоорон бол хэцүү. Тэгээд зөв давтах хэрэгтэй морин хоорыг. Гэхдээ морин хоор бол миний дуртай хөгжим нэг. Морин хоороос гадна өөр хөгжим тоглох уу? Өөр төгөлтөр хоор бас хийл тоглох. Энэ хоёр хөгжмөөс морин хоор юугаар онцлог байна чам? Яаж ямар сэтгэл төрүүлдэг вэ? Морин хоор бол гай сонцдог тэгээд би амар их тоглох дуртай. Тэр одоо морин хурд өнгөс сурч эхэлж байгаа найз дүүнүртэй бас хүмүүс юу гэж хэлмээр байна? Намайг дэмжсэнд баярлалаа. Тэгээд би морин хурыг тоглох дуртай. Дуртай. Some advice. Music is really good and people should take it because it teaches somebody a lot of things. That's good. За Монгол хитүүлээ ирж ирсэн. Энд төрсөн үү, Чикаго төрсөн үү? Америкт төрсөн. Тэгээд энэ бол миний анхны удаа ирж ийн. Тийм үү? Монгол хэлж байна уу? Ямар үү? Гайхан тийм. Таалагч чинь. Хоол нь сайн. За. За сайн байна. За тэгээд өөр ээж аавдаа багштай талархал илэрхийлээд. Thank you for supporting me and I love to play music and thank you. Багштай. Thank you Dr. Oingo Laksh. I like playing morin khuur and learning from you guys and my morin khuur journey has been really great. Good job. Thank you. Баяр хүргэе. Баярлалаа. Энийг нь үзье. Хойлоо энийг нь үзээд унцаар. Энийг нь харуулъя. Henry Nyambat гээд энэ төрхөн. За, 3 дугаар байранд орсон байна. За, эхлээд дахин дахин баяр. Баярлалаа. Mm-hmm.
Yeah, but